хамтран ажиллахаас үүдэлтэй. Бүгд найрамдах Беларусь улсын ерөнхий сайдын ажиллаж, манай улсын хувьд шинэ боломжуудыг нээж, хоёр орны хамтын ажиллагаа Европын улсуудад хөтлөх гарц болж байна хэмээн албаны хүмүүс тодтолцож байгаа юм. Ноён Ясникович Талын Монголд ажиллах айлчлалынхаа хүрээнд өнөөдөр Беларусьийн ажилтрын үзэгсэлэн үзэж сонирхсан. За Монгол улсын худлаа ажилтрын танхимаа зохион байгуулсан үзэгсэлэн энэ сарын 8-ны өдрийг хүртэл үргэлжлэх юм. Манай улсад бүгд найрамдах Беларусь улсын ерхий сайд Мясникович аль ёсны айлчлал хийж байгаа. Энэхүү айлчлалын хүрээнд Монголын улсын худлаа ажилтрын танхимаас бүгд найрамдах Беларусь улсын худлаа ажилтрын танхимтай хамтран бараа бүтээгдэхүүний үзэсгэлэн зохион байгуулахаар нээлттэй хэллээ. Үзэсгэлэн нээж шадар сайд түүх соёлын эртний хэлхээ холбоотой манай хоёр орны харилцаа хамт ажиллагааг бүхэл салбарт хөгжүүлэх өргөн боломж бидэнтэй. Энэхүү үзэсгэлэн зохион байгуулж байгаа нь хоёр талт харилцаа хамт ажиллагаа хөгжүүлэх ирмэлзэл дүүрэн байгааг илтгэж байна. Цаашдаа бид уул уурхай тээвэр хөдөө аж ахуй шинжлэх ухаан боловсролын салбарт хамтран ажиллах боломж байгааг эндээс харж болохоор байна гэж тэмдэглэлээ. Мөн манай улс олон улсын зах зээлд гарахад томоохон гүүр болно гэдгийг үзэсгэлэнд орцоочд онцолж байлаа. Беларусь улс өөрөө бол гайлын холбоонд холбооны гишүүн юм байна. Тийм учраас бид нар бол цаашдаа бол Беларусьар дамжаад бол Оросын холбооны зах зээл рүү гарах. За гүү Казахстаны зах зээл рүү гарах, Европын холбооны зах зээл рүү гарах бол өргөн боломж байгаа. Беларусьтай бол бид нар худалдаа авахны бараа эргэлт бол одоо өнөөдрийн байдлаар бол яг бид нөөц болцоогоо ашиглахгүй энэ сул ажиллаж байгаа. Тийм учраас энэ айлчлалаар бол 82 компани бол өөрийнхөө бүтээгчүүнийг бүр зорж нүлэх ач холбогдол өгч хүн техник, бялгаас одоо мас, трактор, автобус, комбайн гэдгсэн техник хэрэгслүүд бол бид өөрсдөө гэдэг нь Беларусьас ачиж авчирсан байгаа. Нилээх зардал гаргасан, ач холбогдол өгсөн. Тийм учраас манай энэ худалдаа ажилтны талбай дээр, гадны талбай дээр бол одоо яг техник үйлчлэн гарсан байгаа. Үзэсгэлэн энэ сарын 8-ны өдрийг хүртэл үргэлжлэх юм байна. Нийт 200 гаруй аж ахуй нэгж байгуулах бараа бүтээгдэхүүний дэлгэн тайж үзэсгэлэн ярмагт орцож байна. Тухайлбал МТЗ, Бобруск Селмас, Мойлев Лифтмаш, МАЗ зэрэг үйлдвэрүүдийн автомашин, трактор, худаа аж ахуйн бусад техник тавигдана. Мөн Беларусьийн шар арг, Согдуурхал хундаа бус, ундаа, КВАЗ үйлдвэрлэгч Гринаца компани, нийтийн хоолны тооны төхөөрөмж гуйрлан бүтээгдэхүүн, ММ бүтээгдэхүүн, сүлжмэл бүтээгдэхүүн гэх мэт бараа бүтээгдэхүүнээр үзэсгэлэнд орцох нь.